сайн байна уу? Намайг Лавхин гэдэг. Сайн байна уу? Намайг Ачаасрынгийн Ахтунчмиг гэдэг. Манк нэм гарын баасан дурч гэдэг. За сайн байна уу? Намайг Бататрийн Цоломчмиг гэдэг. За намайг Батчуулан Авахтай Шижир гэдэг. За намайг Ихцэцрэл гэдэг. Цэрэнгийн Мөнгөн Мэлэг байна. Намайг Цэрэн Долгорын Хүрх Цэрэн гэдэг. Намайг Гом Цэрэнгийн Ямцэцэг гэдэг. Намайг Дарамсингийн Жаргал Дулам гэдэг. Намайг Батхуйгийн Алтан Гэрэл гэдэг. 2012 оноос мэдээлэл ажилтнаар ороод одоо хүртэл 15 давлагтай ажиллаж байгаа. За би 1919 онд мэдээллийн давлагтаа 2013 оноос хойш одоо хүртэл ажиллаж байгаа. Би 1919 давлагт үйлчлэгээний ахлах хийдэг байгаа. 1919 давлагтаа бол анх 2014 онд мэдээллийн ажилтан буюу оператороор анх ажилд орж исэн. Би 1919 мэдээллийн давлагт 13 дахь жилдээ мэдээлэл технологийн ажилтнаар ажилладаг. Лавлах үйлчлэгээний салбарыг нэгэн шин шатанд хүргэж, амжилтын өд зогсолтгүй тэмүүлж ирсэн тус хамт олонны хөгжлийн түлхүүр нь ажилтан албан хаагчт нь билээ. Цаг минутаар хэмжигддэг мэдээллийн эринд түүнд тохируулан хувьсан өөрчлөгдөж, хөгжхөн зүүн хэрэг. Тиймдээж тус лавлахын удирдлагууд цаг ямагт албан хаагчтай хөгжүүлж, тэдний ур чадвар мэдлэг оюунд хөрөнгө оруулалт хийсээр ирсэн. Энэ удаа 15 жилийн өдөө зориулж, оюуны хөрөнгө оруулалт хийж, залуусаа гадаадд сурхан мэрэгжлийн англи хэлтэй болох зорилго тавьжээ. Лавлах тулам 2013 оноос 1919 тавлавлахад ажиллаж буй шин залуу боловсон хүчин. Тэрээр англи хэлийг богино хугацаанд чанартаа сургаж чаддаг Филиппин улсыг зорьсон тус лавлахын хамт олонны хамгийн анхны гадаад дахь элч төлөөлөгч юм. Түүний дараа 1919-ийн олон залуус хөлийндээ салхаж дэлхийн хэл болсон англи хэлийг сурах эрхэм зорилгоо биелүүлэхээр явсан юм. Филиппин улс 110 орчим сая хүн амтай, хүн амынх нь 90 гаруй хувь нь англиар ярьдаг. Монгол улсад хамгийн ойрших англи хэлтэй улс юм. Нийслэл Себу хотод англи хэлний сургалт явуулдаг 200 гаруй сургууль бий. 1919-50 авлахын залуус Филиппин улсын англи хэлний сургуулиудын Монгол дахь албан ёсны төлөөлөгчийн газар Мас Актемар дамжуулан сонгосон сургуулиудаа суралцаа эрцгээлээ. Мас Актем болон 19-50 авлахынхаа англи хэлтэй Монгол залуус хөтөлбөрийн хүрээнд миний зүгээс Филиппин улсын Себу хотод байрладаг нийс англи хэлний сургууль за 2019 оны 5 сараас өдөө хүртэл тасралтгүй сурж байна. Себу хотын IMS Актемид англи хэл сурахаар ирсэн байгаа. За яг одоо болохоор би Филиппин улсын CII англи хэлний Актемид 6 сарын хугацаатай англи хэл сурахаар ирээд 3 сарын хугацаа маань өнгөрсөн байна. Би Филиппин улсын Себу хотын Села сургууль дээр ирээд суралцаж байна. Манай сургууль нь мэдээлэл технологийн чиглэлээр англи хэлний хичээлүүд авдаг. Тийм учраас би Genius English Academy-г сонгож ингэж сурч байгаа маа. Тэд бол 1919-50 лавлахын 1919-50 лавлах үндэсний хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг. Монгол улс жилд 1 сая жуулчин хүлээ авах зорилго дэвшүүлсэн энэ үед лавлах үйлчилгээг олон улсын төвшөнд хүргэж, гадны жуулчдад хүссэн мэдээллийг нь цаг алдалгүй хүргэж ажиллахын тулд англи хэлтэй залуус хөтөлбөрийг хэрэгжүүлээд байна. За манай 1919 мэдээллийн лавлах нь Филиппин улсын англи хэлний сургуулиудын албан ёсны төлөөлөгчийн газар Мас Актемаар дамжуулаад нийт ажилтан албан авчтай бол англихийнх нь боловсролт анхаарч шатаараатай сургалтуудыг явуулж байгаа. Тийм болохоор манай 1919-50 лавлах маань үйл ажиллагаа үйлчлэгэндээ англи хэлээр лавлагаа өгөх ийм төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа маа. Мэдээллийн ажилтан болоо ерөнхийдөө манай лавлахт ажиллаж байгаа хүмүүсийн хувьд англи хэл бол маш чухал. Монгол улсаас хэрэглэгч холбогдохгүй өөр улсын өөр иргэд бол манай лавлах руу холбогддог. Энэ тохиолдолд бол бид нар зайлшгүй англиар ярьж байгаа, зайлшгүй тухайн хэрэглэгчд бол үнэн зөв мэдээлэл өгөх шаардлагатай байдаг. Англи хэлээр өөр бүх төрлийн одоо лавлагааг өгдөг болохын тулд манай байгууллага зорилго тавьж ажиллаж байгаа. Энд ирэх гол шалтгаан маань болохоор англи хэл сурах, мэдээлэл технологийн албаны хүн бол зайлшгүй англи хэлтэй байх исто байдаг. 1919-ийн мэдээллийн төв маань 24 цагийн турш хэрэглэгчтэй үйлчлэгээ үзүүлдэг. За, ирээдүйд олон улсын стандартад нийцсэн давлах үйлчлэгээ үзүүлэхийн тулд дотоодын ажилчдаа Филиппинд англи хэл сурах маш том боломжийг бас бид нарт олгоод, одоо би энд ингээд ирээд англи хэл сурч байна. Залуус маань англи хэлийг орчинд нь сурахаар ирсэн. Зорилгоо биелүүлэхийн тулд тэд шамдан суралцсаар байна. Филиппиний сургуулиуд англи хэл сурах бүхий л боломж нөхцөлийг хангаж өгчээ.
тэд оюутны хотгонд байрлаж, тоглог анги техникт хичээллэж, ганцаарчилсан байдлаар сургалт авч, 7 өдрийн 5 өдрийг зөвхөн англи хэл сурахад зориулж байгаа юм. Сургуулиудад нь өдрийн 3 хоол, чөлөө цагаан өнгөрөх спорт болон бүжгийн залууд, 24 цагийн харуул хамгаалал, өрөөний цэвэрлэгээ угаалга гээд бүх хил зүйл бий. Юунд ч санаа зоохгүй, сурхал боломжийг бүрдүүлжээ. Филиппин улсад англи хэл сурах юм маш том давуу тал нь гэх юм бол нэгдүгээрт сургалтын чанар байгаа. За Филиппин улсад ганцаарчсан сургалт явуулдаг, маш чанартай сургалт явуулдаг арга онцлогтой. Өдөрт 6-аас 8 цагийн хичээл ордог. За 6-аас 8 цагийн хичээлийн маань 4-өөс 5 цаг нь бол ерөнхийдөө яг ганцаарчсан хичээл. За үлдсэн 4 цагийн 1 цаг нь болохоор гадаад Америк багштай хичээл ордог. За үлдсэн 3 цагийн хичээл нь олон улсын оюутнуудтай хамт групп хичээлд хамрагддаг байгаа. Дээрээс нь дэлхийн 45 орнд хамгийн алдартай англи хэлийг ердийн аргаас 4 дахин хурдан сургадаг Калн хичээлийг за сургууль дээрээ судлаж байгаа. Англи хэлийн багш нар бол маш ур чадвар сайтай, ойлгуулах чадвар маш өндөр. Филиппин багш нарын хувьд бол ганцаарчсан хичээл авахд маш оюутныг яг одоо юу ойлгохгүй байна ч юм уу яг тэр тал дээр маш сайн анхаарч бидэнд аягүй сайн тусалдаг нь надад маш их таалагдсан. Дүрмийн талаас нь, за мөн ярианы талаас нь, унших чадвар, хэллэг талаас нь бүх тал дээр нь анхаарад зэрэг зэрэг ингээ хөгжүүлээ явцдаг байгаа. Би өөрөө 1-to-1 хичээлтэй маш их туртай. Ягаад гэхээр манай багш нар яг надад зориулсан хөтөлбөр болон бусад арга барилыг бол илүү төлөв дүрм, яриа, organization гэх мэт бүх зүйлээр бол туулж ажилладаг. Филиппинд ирээд англи хэл сурахад бол мэдээж амаргүй. Хамгийн гол нь энд ирж сурж байгаа давуу тал юу вэ гэхээр англи хэлтэй хүмүүсэнд байнга гадаа байгаа учраас хэрэглэх шаардлагатай болдог. Тийм учраас одоо сурах маш том давуу тал болдог. Монголд англи хэл сурахад бол зөвхөн нөгөө тухайн ангитай ирээд англи хэл сурж байгаа орчиндөө ирээд зөвхөн одоо англиний орчин бүрддэг. Ангиасаа гараа явлаа дүүрэн монголчууд монголоор яриад тухайн өдрөө орсон хичээлээ ч юм уу дүрмээ ч юм уу мартах тохиолдол байдаг. За орчинд нь ирж сурж байгаагийн давуу тал бол ерөөсөө чи харилцаанд орж байгаа бүх хэрэглэгдэхүүн ч ерөөсөө англиар. За чи дэлгүүрээс ороод хүссэн юм авах билээ чи тэрийг үнэн хэдийм бэ? Тим юм байна уу гэж асуух тал ерөөсөө чамаас англиэл шаардна. Миний бодлоор бол Филиппин бүх хүмүүс англи хэлний багш юм шиг санагдсан надаа. Дэлгүүр болоо одоо ингээ гадуур ингээ явхад бүх хүмүүс найрсаг. Өдрийн хэд таарсанч байнга мэдлж байдаг. Хэлний мэдлэг цаашрахаас гадна өөр одоо орчинд орж өөр соёлыг мэдэрч байгаа надад маш их таалагдсан. За манай сургуультай гэхэд Япон, Солонгос, Вьетнам, Хятад, Тайван гэх мэт маш олон орноос оюутнууд ирдэг байгаа. Тэр оюутнууд маань хоорондоо ингэж найзлаад өөртөөхөө хэлээр заримдаа яриа авчдаг. Тэгэхэд миний нэг даваа тал нь юм бол нэгч монгол оюутан байхгүй учраас би тэр хүмүүстэй ярилцаж ойлголцохын тулд англиэл сурхаас өөр надад ямар ч арга зам байхгүй. Тийм учраас нэг бодлоор нэгч монгол оюутан байхгүй сургууль дээр ирнэ гэдэг маань миний хувьд маш том давуу тал болсон гэж бодож байгаа. Филиппин улсын онцлог нь гэвэл дэлхий дээр англи хэлний хэрэглэг ирээ 3-р том орн байгаа. За мөн газар зүйн байршлаараа Монголтой хамгийн ойрхон оршдог гэдгээрээ бас давуу тал. Улангуяа Филиппин улс бол одоо бусад Европын орнуудыг бодвол ерөөхдөө айгүй хямд зардлаар яг орчинд нь богино хугацаанд англи хэл сурах боломжийг олгодгоороо давуу талтай байгаа. Филиппин улс маань 110 сая гаруй хүн амтай бөгөөд түүний 90 гаруй хувь нь англи хэлээр чөлөөтэй ярьдаг тул та хаач яса англи хэлээр чөлөөтэй ярих боломжтой. Ерөөсөө орчин тэр чигээрээ англи учраас та зөвхөн хичээл дээрээ англи хэлийг сурах бусад бүх орчинд англи хэлээ давтсаар англи хэллээ ингээд англи хэлнийхээ хичээлийг хийсээр байх болно гэсэн. 5 өдрийн турш зөвхөн англи хэлээр олон сонирхолтой сургалтын хөтөлбөрт хамрагдсан залуус маань амралтын өдрүүдийг хамтдаа өнгөрүүлэх боломж бүрдсэн юм. Филиппин улс газар зүйн хувьдний тааламжтай төдийгүй аялал жуулчлалын салбар маш өндөр түвшинд хөгжсөн. Филиппин улс бол өөрөө аялал жуулчлалын том бүс байгаа. Тийм учраас үзэж харах зүйл маш ихтэй. За амралтын 2 өдрүүдийн хувьд хэм бол ойрхон гоё далаагаар, бичээр, за гоё арлуудаар аялаж өнгөрөөдөг байгаа. Хавасан гэдэг Филиппиний алдартай хүрхрээ байдаг. Тэр хүрхрээр бол явсан байгаа. 7 хоног бүр амралтын өдөр болгоно нэг нэг газар руу яваад байхад л үзмээр, очиж үзмээр газрууд зөндөө байдаг. Багш нар маань маш олон газрыг бол санал болгодог. Филиппин улсын үзэсгэлэн Цебу хотод байрлах Сирао Гарден цэцэрлэгт хүрээлэн нь жуулчдын хамгийн их очих дуртай газруудын нэг. Өнгө өнгийн цэцгэс алаглах хүрээлэнг Бицхан Амстердам гэж нэрлэх нь ч бий.
Temple of Lea, Себугийн Таж Махал буюу Хайрын Сүм гэж нэрлэгддэг дурсгалт газар, жуулчдын хөлд дарагддаг. 7 давхар өндөр 5000 метр хавтгай дөрвөлжин талбайтай эртний Ромын архитектураар сэдэвлсэн энэ бүтээн байгууламж 2012 онд баригдсан ч өнөөдөр Филиппиний гэлтгэх нэгэн чухал газар болжээ. Далайн амьтдыг хамгийн ойроос харах боломжтой Себугийн далайн амьтны хүрээлэн, бүхэл зүйлийг нэг дор цогцлоосон G-Park, байгалийн үзэсгэлэнт газар болох Кавасан хүрхрээ, цагаан элс тунгалаг ус Нарын шарлагын Сумилан арал Шарктай хамт чумбах, далайн эргийн хамгийн романтик газар болох 10,000 цэцэгсийн кафе, аяллыг сонирхолтой болгох Happy Beach Cebu, эртний Fort San Pedro цайзгээд Филиппинд ирсэн л бол заавал үзэх ёстой газрууд олон бий. Тэд 6 сарын турш Филиппинд суралцахаар ирсэн. Олон сарын турш гэр бүл, найз нөхдөөс хол байсан залуусыгаа эргэж очихоор Aris Tavel авлахын хэсэг хамт олон нь 3 сарын дараа Филиппиник зорьсон юм. Амьдрах орчин, сургалтын үйл ажиллагаатай танилцахаар ирсэн тэд халуун дотноор уулзалдаж, хамт олонхоо сэтгэл шингэсэн илгээмжийг хүлээн авсан юм а. Их орноос хол гэдэйч бүгдээрээ нэг дор уулзаж, аяны богцоо задлаж, Монголоос ирсэн Аруул борцоо идэж, Монголд үлдсэн олон залуусынхаа сэтгэлийн үгийг сонсож, амьдралд олон тохиолдол тэггүй нэгэн торгон мөч Филиппинд өнгөрсөн юм. Филиппинд элч төлөөлөгч болж очсон залууст хамтдаа цагийг өнгөрүүлж уулзах мөч хомс. Өөрөөр сургуульд шах хөтөлбөрөөр суралцаж байгаа тэдэнд хамт олон нь сэтгэлийн өвчтөе ил цагтал илгээж амжилт хүссэн юм а. Манайхаа ингээд Aris Tavel авлахын хамт олноос маань ингээд бид нэр өөрсдийнхөө сэтгэлийн үгийг бичээ. Ингээд ийм хөөрхөн бэлэг илгээсэн байна. Тэгээ ингээд бүгдээрээ ингээд эхнээсээ аваад нэг нэгийг аваад уншаа авчи гэж бодож байна. За үргэлж бусдаа үлгэр жишээ болж байдаг дайчин золболог хөөрхөн ихч нар шүү. Гой гой газраар явсан зураг хараад бүр явмаар санагдаад байна. Нанди эрдэнэ гэсэн байна. За та бүгдтэй сурлагын болон ажлын өндөр амжилт хүсье. Хүчтэй байгаарай. Үргэлж инээд гэрэлтүүлж яваарай гэсэн байна. Баярлалаа. За амжилт хүнийг шилж сонгодгүй юм харин хичээсэн хүн бүх юм бүхнийг амжилт дагсаар байдаг файт юм тийм ээ. Хайртай найзууд минь та нарыгаа зөндөө их санаж байна шүү. Сансандаа заавал хүрээд ирээрэй хайртай шүү. Ажлынхаа сэргэлэн хөөрхөн бүсгүйчүүдтэй аж ахуй сайн сайхныг хүсээ. Онц сураарай амжилт гэсэн юм. Манаа нөгөө нэг юу ч сургуулийн өрөө колл центртэй. Тэгээ шууд видео коллар лавлгаа гэдэг. Одоо ном гэх юм бол шууд ингээд нөгөө ном үлээд, хууцын үзүүлээд, бүтээгдэхүүнийхээ ингээд танилцуулгыг үзүүлээд. Аа тэгээ хүүхдүүд холбогдох юм бол хүүхдүүд заримдаа айгүй холбогддог. Хүүхдүүд холбогдох юм бол яг ардаа ингээд нөгөө оператор цагтай. Тэгээ нөгөө хүүхдүүд одоо ингээд цагт хэд болж байна. Чи одоо яг яамаар байна? Яаж тусалх уу гэд үлгэр ярьж марж өгөөд айгүй гоё юм. Лавлгаа. Хаа нэг хэсэг хэрэглэгч рүү холбогдоод За манай ингээд оператор ямар байсан бэ? Танд нэмж хэлэх санал хүсэл байна уу гэсэн чинь нэг хүн би одоо 1950 операторыг харж ярьмаар байна. Оператороодын маань нөгөө хоото айгүй гой сонсогддог. Тэгэхээр хэрэглэгчтнэр маань бас ингээд гой хоолойтой бүсгүүчүүдийг бас харахыг хүсдэг болоо л их тэгсэн байхаа. Бид нар өнөөдөр энэ Филиппин улсад бүгд англи хэлнийхээ сургууль сургуультай хичээлээ сайн үзэж байна. Хажуугаар нь бас 1950 авлахаа дэлхийн жишэг төрөхийн тулд за Филиппин улс буюу за Азиад хамгийн том ордог колл центрийн энэ оронд за тухайн мэрэгчлэрээ бас бид нар давхар судалж байгаа сурсан мэдсэн бүх зүйлээ байгууллагадаа очоод та бүхэндээ бас зааж өгөн та бүхэндээ бас хуваалцах болно. 1950 авлахын хамт олон маань нэгэн оройг G-Park-ийн үзэсгэлэнт байгальд хамтдаа өнгөрүүлсэн юм. Энэ үеэр Себу хотыг сонгон аялангаа суралцж байгаа жүжигчин Баттөмрийн гэр бүлтэй уулзаж халуун дотн яриа өрнүүлсэн юм аа. Монгол хүмүүсээ таарахдаа хөдөлөө бас нэг орой бас ингээд сайхан танилцаад манай гэр бүлтэйг бас одоо оройн цаог нь өрсөн 1950-ийн хамт олон баярлаа. Танаа хамт олон мундаг хамт олон шүү. Тэгээ одоо манай гэр бүлчсэндээ одоо ингээд Улаанбаатар хотод ямар нэгэн шаардлагатай лавлгаа авахаар бол танаа лавлгаар хамгийн түрүүнд 1950 гэж толгойн дотор орж ирдэг. Тэгээ танаа хөрөө залгаж холбоо барьдаг. За ингээд жүжигчин Батагийн маань гэр бүл авсны 8 жилийн. За
За, их нэртэйгээ танилцсны 13 жилийн юм тэмдэглэлт өдөр маань ингээ өнөөдрөөс төхөж байгаа юм байна. Тэгээ Батагийнхаа гэр бүлд нь энэ хорогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээд Арис тавлаавлахын хамт олноос энэ хөвчөөхөн зүйлийг гаргаулж байгаа маа. Баярын мэнд хүргье. Хамт олонхийнхоо итгэлийг хүлээж, англи хэл сурах том зорилготой явсан лавлах үйлчлэгээний төвийнхэнд хамт олон нь гинтийн бэлэг бэлдсэн юм. Ажилтан албан хаагчдаа цаг ямагт урамшуулж, мэдлэг чадварыг нь үргэлж хөгжүүлж, оюуны хөрөнгө оруулалт хийж байдаг 1919-50 лавлахын удирдлагуудад ар гэрийнхнийхэн зүгээс талархсан сэтгэлээ энэ үеэр илэрхийлж байсан юм а. Олон сар хайртай гэр бүл, ээж аав, үр хүүхдээсээ хол байсан тед энэ өдөр видео кол хийж, чин сэтгэлийн яриа өрнүүлж, нүүлмс туслуулан сэтгэл хөдлөсөн мартагдхааргүй нэгэн өдрийг өнгөрүүлсэн юм. Амжилттай үргэлжилсээр байна. Хөтөлбөрийн хүрээнд лавлах үйлчлэгээний төвийн залуус Филиппин улсад хилний мэдлэгээ дээшлүүлсээр. Олон улсын стандартыг нэвтрүүлсэн гадаад зах зээл дээр бүтээгдэхүүн үйлчлэгээгээ танилцуулж, Монгол улсыг зарим эрх жуулчдыг хүссэн мэдээлэлээр нь хангах эрхэм зорилготой хүрхийн тулд байгууллагын үнэт зүйл болсон ажилтан албан хаагчдаа цаг ямагт чадвагчлуулсаар байна. Тун удахгүй 1919-50 лавлах англи хэл дээр үйлчлэгээгээ явуулах болно. За, Филиппин улсад суралцах энэхүү боломжийг олгосон нийт хамт олондоо болон удирдлагуудаа маш их баярлалаа. Би танаагийн ихтгэлийг алдахгүй сайн сураад Монголд очоод бусад мэдээллийн ажилтнуудаа туслах болно гэдгийг амлаж байна. Филиппин улсын Сибу хотын хилний сургууль дээр англи хэлний мэдлэгийг манд дээшлүүлэх боломжийг 19-50 лавлахын манд удирдлагууд манай байгууллага манд олгосон байгаа. Гарах цагаан гац Монголоороо биш ертөнцийг илүү өргөн цар хүрээтэй юм үзэж нүд тайлах боломжийг олгосон. Энэхүү боломжийг олгосон 1919-50 лавлахын удирдлагууд за мөн хамт олондоо за бүгдэнд нь бас маш их баярлалаа гэж бас хэлмээр байна. Энэхүү ховор цагшааныг олгосон захирлууд болоод хамтран ажиллаж байгаа нийт мэргэжлтнүүдтэй энэ боломжийг олгосон компанийнхаа удирдлагууд болон захирлуудтай маш их баярлаа гэж хэлмээр байна. 1919-та мэдээллийн лавлахын 15 жилийн ой энэ онд тохиож байгаа. За, бидэнтэй хамтран ажилладаг мэдээлэл харилцаа холбооны салбарын бүх байгууллага та бүхэн 19-50 лавлахаар үйлчлүүлэгчтэй нийт үйлчлүүлэгч харилцагч нартаа үе үеийн дарга удирдлагууд 19-50 лавлахын хамт олон бүх ажилчдаа 15 жилийн ой баярын мэнд хүргэе. Байгууллагын уурэг тарих хөдөлгөгч хүчин болсон ажилтан албан хаагчдаа боддоор дэмжиж, мэдлэг цорилсон бизнесийн үйл ажиллагааг явуулахад Мас Актем хамтран ажиллаж байна. Мас Актем нь олон улсад байгууллага хамт олон сургалтуудыг амжилттай зохион байгуулж ирсэн. Энэ удаа бид 1919-та мэдээллийн лавлахын хамт олонтой хамтран англи хэлтэй залуус төслийг 2 дахь жилдээ хэрэгжүүлж байна. Энэ төслийн хүрээнд бид нар 1 жилд 50 ажилтныг англи хэлтэй болохоор зорин авч ажиллаж байгаа бөгөөд өнөөдөр 15 ажилтан өөрсдийнхөө сургууль дээр очиод амжилттай суралцж байна. Өнөөдөр англи хэл дэлхийн нийтийн хэл болсон энэ цаг үед байгууллагын үнэт зүйл болсон боловсон хүчнийхээ чадваржуулах, мэрэгшүүлэх чиглэлд хамтран ажиллахыг хүсвэл манай байгууллагын үүд талаг өргөж танд нээлттэй болно. Англи хэлтэй Монгол залуус хөтөлбөр үргэлжилсээр